Албан ёсоор өөрсдөөс нь саналыг аваад, энэ саналыг авсны үндсэн дээр Монгол гэр тав хантай тий улаан алцтай. За мөн одоо дэвшилтэт технологи буюу одоо сансрын одоо интернетийн одоо Starlink төхөөрөмж, за мөн одоо сэргээгдэх эрчим хүчний одоо иж бүрдэл төхөөрөмж гэсэн нэг хоёр дахь багцтай. Нэг нь гэр, хоёр дахь нь энэ, гурав дахь нь одоо септик буюу одоо ийм одоо бохир цэвэрлэх ийм одоо байгууламжийн тий иж бүрдэл. За дөрөвдүгüрт нь сайн үйлдвэрийн одоо эцэг мал. За тэр дундаа одоо үхэр бух гэсэн үг тий. За тавд нь ийм малын тавлаг байдлыг хангах ийм битүү одоо зүүрийн хашаа. Тэгээ энэ зүйлүүдээс сонголтоо хийгээд малчид өөрсдөө авах боломжийг энэ жилийн хувьд бол бүрдүүлж байхаар онцлог гэж хэлж байна. Өөрөөр хэлбэл сонголтгүй зөвхөн гэр өгдөг биш. А ийм таван төрлийн багцаас одоо сонголт. За ингээд нийт малчдаас одоо саналыг албан ёсоор нэг бүрчлэн хуцтаж одоо авахад за 70 аварга малчин бол Монгол гэрийг сонгосон. А 39 аварга малчин энэ нөгөө интернет болон сэргээгдэх эрчим хүчний одоо багцыг сонгосон байна лээ. За 18 аварга малчин бол малын одоо битүү хашаа. А 5 аварга малчин сайн үйлдвэрийн одоо лимузин үйлдвэрийн ийм бух одоо шагнал эд зүйлтэй авъя гэдэг ийм саналаа илэрхийлсний дагуу яг энэ өөрсдийнх нь саналын дагуу сонголттойгоор энэ шагналыг одоо аль биесээр гартуул.